Налуучуудаа хайртай мэдчилгээ үргэлж маань үргэлж хийж байна. Бид ээлжид гинтийн бэлгээ энэ цаг мөчид Эрдмийн баяраа тэмдэглэж байгаа 119 дугаар сургууль дээрээс үргэлжлүүлэн хөргөж байна. Эрхэм хайртай охин ариун туяада баяр хүргэж аав ээжийнхэн зүгээс амжилт хүсэн илгээсэн маш гоё гинтийн бэлгээр бяцхан зочныг баярлуулцгаая. Сайн уу? Баярын мэнд хүргэе. Өөдөл болох юм уу? Хайда ийшээ зогсъё. За манай мэдчилгээ үргэлж үргэлж хэлсээр ээлжид шинэхэн зочин ариун туяатайгаа уулзаад байна. За түүний баярын мэнд хүргэе. Баярлаа. Баяр ямар болж сэтгэлээсээ хаалцъя. Амар гоё болж байна. Агаатайгаа уулзаад. За тэгвэл анаа нь амар гоё болж байгаа баяр дээр дахиад гоё бэлэг аваад ирсэн. Манайх налахчуудаа хайрдаг үе. Чи үздэг үү? Үздэг. За тэгвэл миний дүүд гоё гинтийн бэлэг ирсэн байна. Тэгээд бас бүр ийм захиа бичсэн байна хараа. Тэгэхээр анаа нь баярыг нь хаваалцаад эхлээд захиаг нь уншиж өгье дүүдээ. Их сайн сонсвол бэлэгний учир тодорхой болно шүү. За ёо. Хэлээ. Хамгаас хайртай охин ариун туяада. Ингээд чи минь 5 дугаар ангиа төгсөж байгаа гэхээр ээж нь маш их баяртай байна. Нэгдүгээр ангид элсэж орж ирсэн тэр жаахан үеийг ээж нь одоо ч тодхон санаж байна. Харин өнөөдөр чи минь улам ухаантай, бие даасан сайхан сэтгэлтэй тус жохон болон өсөж байна. Энэ хугацаанд миний охин маш их хичээсэн шүү. Ээж нь охиноороо маш их бахархдаг. Цаашдаа ч гэсэн сайн хүн байхыг хамгийн түрүүнд чи минь бодоорой. Ээж нь үргэлж чиний талд байж чамаагаа дэмжиж хайрлаж явах болно. 5 дугаар ангиа амжилттай төгсөж байгаад нь халуун баяр хүргэе. Охиндоо маш их хайртай шүү. Үргэлж ээжийнхээ талд байдаг мундаг охиндоо баярлалаа. Ээж Золзоягаас охин ариун туяад гэсэн. За ямар санагдчих дахиад авсан чинь. Амар уйлах гэдэг юм байна. За тэгвэл анаа нь энэ гоё захидалтай ээжийнхэн зүгээс гэр бүлийнхнийхэн зүгээс илгээсэн бэлгийг гардуулъя. Мишэн тормой хөрхөн монголжин Миний хайртай ихри цэцэг минь Цайлан цагаан гинхэн сэтгэлтэй Цахилж яваа ирэх янзаг минь За ингээд ариун туяа гэр бүлийнхнаас ээжээс ийм гоё захидал авахар ер нь миний дүүд ямар сэтгэл төрж байна? Амар гоё. Ер нь бол ээжийнхэн талд байнга үздэг. За тэгээд өнөөдөр баяраа тэмдэглэж байгаа охиндоо бас амжилт хүсэж гэр бүлийнхнийх нь маш гоё гинжин бэлэг барьсан байна. Одоо энэ бичлэгийг үзэж байгаа миний дүү бас гэрийнхэндээ хандаж гоё үг хэлэх байхаа. За намайг багаас минь өсгөөд тэгээд том болгосон та нарт маш их баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. Аа. За тэгээд уужим тал цэцгээрээ гойдог шиг ухаантай охиноороо ичи аав нь гойдог шүү. Саруул тал цэцгээрээ гойдог шиг сайхан охин үрээрээ энэ хорвоод гойж явдаг шүү. Сайхан баярлаарай гэсэн байна. Баярлалаа. Жинөхөн тэнгэр минь Энэ л орчлон гэрэл түтсэн нархан Энэ би аз жаргал минь Нар шиг мичтэй